Шавартан ус хэдтийн Гуанжу хавийн нутгаар урсаж замдаа дайрлсан бүхнийг хамаа урсаж байна. Хүчтэй орсон борооны улмаас хэдтийн баруун өмнөд хэсгийн нутагт үер усны аюул араасаа дагуулсан байна. Хэдтийн Жанши болон бусад ойр хавийн нутгуудад болж байгаа үер нь сүүлийн 50 жилд болж байгаагүй байгалийн аюултай үзэгдэл болж байгаа юм аа. Үерийн ус газрын хөрс, байшин байрлал, автомашин гэд бүгдийг урсгаж хүн амь насанд аюул занал учруулсаар байна. Хэдтийн албаны хүмүүсийн мэдэгдэж байгаагаар 14 хүн үерийн усанд амьнасаа алдаж 35 хүн одоогоор орсуургүй алга болоод байгаа юм. Хятадын Синхуа агентлаг үер усны нутгаас 55 мянган гаруй оршин суугчдыг нүүлгэн шилжүүлэх ажил зохион байгуулж байна гэж мэдээллээ. Өнгөрсөн мигмар гарагт бороо үргэлжлэн орно гэж Синхуа агентлаг мэдээлсэн юм.